Монголчууд бол төр төсний их олон жилийн түүхтэй болсон. 2200 гаруй жилийн түүхтэй. Хүн нүүрнээс гээд ярьдаг бид нар 800 жил их Монгол улс. За тэгээ ялангуяа бас манжийн даралд орсон 200 гаруй жилийн түүх бол монголчууд юмс мартах ёсгүй түүх. Ягаад гэвэл 200 гаруй жил бас гадаадын улсын колони бол байж тээ даралд байх гэдэг бол бидэнд үнэхээр одоо маш шүнд. Энэ бол Монгол үндэстэн бол тийм өөх ярэ тулж байсан юм цаг үед бас байсаа. Тийм болохоо өнгөрсөн цаг үеэ бас тэг өнгөрсөн түүхээ бид нар бас санаж байнг бодож явах ёстой. Өнгөрсөн түүхээс сургамж авч өстэй. Ирээдүйн хойч үед энэ тусгаар тогтсон бүрэн эрхэд Монгол улсаа яаж бүрэн бүтэн үлдээхүү гэдэг нь анхаарч явах ёстой. Энэ одоо Монголын одоо энэ түүхийг унаж босож байсан энэ тусгаар тогтлыг тэмцэж байсан энэ одоо түүхэнд бол манай галдан бошдгаан бол маш түүхэн үүрэг гүйцэтгэсэн юм хүн. Манжийн дараллын хэсэг маш хүчтэй тэмцэж тухайн үед одоо зүүн гарын хаант улс, ойрдын хаант улсыг байгуулж өнөөдөр монголчууд бас ингэж тэмцэж чаддгийг харуулж байсан. Ийм хүн бол галдан бошдгаан. Тэгээ миний нутгийн Шороноос бурхан гуйсан ч бүү гэж одоо хэлж байсан. Энэ үгийг одоо Монгол хүн болгон сандаг Монгол хүн болгон ярьдаг. Энэ үгийг Монгол хүн болгон мартах ёсгүй. Энэ нутгийн газар Шороо, энэ Монгол улс эх орны манд тусгаар тогтлол үндэсний аюулгүй байдал бүрэн бүтэн байдал бол Монгол хүн болгоны тэ амнаас илүү хайрлах үн цэнтэй зүйл. Энийг л бидний сандаг байж ч энийг л бидний тийм үе хойч үедээ бас сургаж өвлүүлж үлдээж байж ч эх орнч эх орон гэдгээрээ бахарх аав ээжийн хайрлагтай адилхан эх орноор бахарч эх орноо хайрлах үзэл суух юм аа. Тийм болохоор энэ төр нийгмийн одоо нэр зүтгэлтэн Монгол одоо төрийн одоо цэргийн гарамгаа жанжин за дээр нь шашны одоо сувилгаан байсан энэ хүний түүхийг судалж энэ хүүхний тийм тусгаар тогтнолын төлөө юу хийж яаж бүтээж яаж ямар их зовлон тээ туулж ямар их одоо тэмцэл дундуур Монгол улсын тусгаар тогтнолыг хэмжижсэнийг бид өнөөдөр бас ингээд алдаршуулж 10 жилд нэг удаа ойгон тэмдэглэж үүгээр одоо бас ингээд олон одоо арга хэмжээ зохион байгуулж энэ түүх соёлол одоо үр хойч үедээ мэдгэх мэдүүлэхтэй сургах цааш нь одоо дамжуулж үлдэх ийм одоо томоохон арга хэмжээ нэг бол одоо 380 жилийн ойг тэмдэглэж байгаа энэ үйл явдал. Монгол улсын засгийн газрын тогтоолоор галдан бошдгааны одоо 380 жилийн ойг тэмдэглэж байна. Энэ бол үндсэндээ бид өхин бас тусгаар тогтол гэдэг ямар үндсэнтэй харуулах ийм том одоо бас соёлын арга хэмжээ түүхийн арга хэмжээ л гэж бас би ойлгодог. Цорс аймаг гэж байсан одоо Чингис хааны үеийн систем. Цорс аймагаас одоо үүсэл гаралтай одоо Өөлдийн Ардам гэдэг Монгол даяар Скватар аймгийн Дарьгангаас ахуулаад Арангай аймгийн Үлдсэд, Баян Онгорын Үлдсэд, Овоолтан, Шарг гэдэг одоо маш олон аймагуудад ингээд Галдан хааны одоо ясны буюу одоо Өөлд ястнууд л амьдарч байгаа. Тийм болохоор одоо үед Галдан хаан бол Монголын хаан. Монгол улсын тусгаар тогтлол дэмтэд дэмжиж ирсэн. Үүгээр Монгол хүн болгон бахархаж байгаа. Тэгэхгүй ганцхан ховдынхын битгэд өмчлөх гэдэг шаардлагагүй. Тийм болохоор одоо тийм хүн болгон мэдээсээ Монгол улсын тусгаар тогтлол дэмжижсэн ийм одоо мундаг төр нийгмийн зөвтгөлтийн хувь юм байшгүй гэдэг хүн болгон бахархаасаа гэдэг агуулгаар бодох хэрэгтэй. Тэгэхээр одоо бид үгдгийг энэ одоо ялангуяа дэлхийн нийтэд цагийн байдал бас тийм амаргүй байна шүү дээ. Дэлхийн нийтэр одоо улс төр геополитикийн өсөлт хэцүү байна. Энэ цаг үед одоо бас Монгол хүн болгон эх орноо хамгаалах тийм эх орноор бахархах эх орнотой тийм яаж одоо хамгаалж ирсэн түүхийг бас тийм үлдээх тал дээр бол аль болох одоо соён гэгээрүүлэх ажлыг хийх ёстой. Соён гэгээрүүлэх зүгээр одоо морь уралдаа бүх барилтхаас гадна цааталт нь соён гэгээрүүлэх. Ягаад гэвэл энэ тусгаар тогтол гэдэг эх орн гэдэг юм үн цэнтэй шүү. Амнаас илүү харьлах ёстой шүү гэдгийг хойч үеийн хадгалд мэддэг баймаар. Дэлхийн өнгө томроод хавтгаа болоод тийм улам ингээд даяарсж байгаа энэ цаг үед бид нэр бас улс болгон өөрийн гэсэн онцлогтой улс болгон өөр өөрсдийн аюулгүй байдал тусгаар тогтол нь хэн болгон бас бодож явах ёстой юм гэдэг иргэдтэй ирээдүйн хойч үедээс ойлгуулах нэг том арга хэмжээ болгож тэмдэглэж байгаа гэж үзэж байна.